Эрхэм хүндэт үзэгчид та бүхэн амар амгалан байцгаана уу? Хүн эрдэс нэвтрүүлгийн бяцлах буй болон ээлжид дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр мөн Дандрын имслалын багш Дорж Гутман маань имслалаа нэвтрүүлгийн мөн хамтран хөтлөлцөн явуулна. Дорж Гутман өнөөдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Та бүхэнд ашигсандаа өнөөдрийн мэндийг хүргье. За үзэгчид та бүхэн бяцлах буй нэвтрүүлгийн яригдах нөгөө энэ 7 хоногийн сэдв болох хүний мөн чанар гэсэн энэ сэдвээр мөн хүлээж авч үзэх болно. Ингээд та бүхэн анхаарлаа хандуулан үзцгээе нөө. Нэвтрүүлгийн нэвтрүүлгээр хүний мөн чанарын тухай ингээл ярихад мэдээж бас ингээд нэлээд задарч нэлээд гүн гүнзгий яриа болох учиртай гэдгийг үзэж та бүхэн ер нь гадарч байгаа бах. Тэгээ нөгөө мөн чанарынхаа үүднээс ингээд аваад үзэхээр бяцлагах гэдэг маань өөрөө нөгөө нэг энэ мөн чанараа таних гэдэг нөгөө техник арга одоо тэ хичээл нь болж ингэж явах ёстой шүү дээ бяцлал маань тийм ээ. Яг түүн рүү мөн чанар руу нэвтэрч орох жинхэнэ одоо хүн бүр нэг бүр өөрөө өөртөө ингэж хийх тэр хийдэг ажил нь болж ирнэ тийм ээ. Тэгэхээр одоо энийг одоо бяцлал бол төрөөр нөгөө мэдлэг нэвтрүүлгээр бид тэр мэдхүйн нэвтрүүлгээр ярьсан шүү дээ. Яаж бяцлал ямар аргаар бяцлагаад хүн ертөнц рүү орох нь бол тухайн хүний өөрийнх нь хэрэгээ гэж тийм ээ. Тэгэхээр ямар бяцлаглаар бяцлах нь тухайн хүн өөрөө сонгоод тэгээд нөгөө хүн ертөнцөд орж ирнэ гэж байгаа. Тэгээд хүн ертөнцөд одоо ингээд ороход ийм гацаанууд үүсдэг ингэж одоо зовлонцууд тулгардаг. Тэгээд одоо өөрийгөө жолохоо болоод ингээд самураад эхэлтгээ гэдээ ярьдаг. Ерөөсөө ч тийм байдаг. Энэ юунаас болчих яач юу гэж үгээд ингээд оншиг тайлах байлаа. За тэгээ. За бяцлагч хүн гэдэг бол одоо оршихуун хүрд энэ зовлонгийн хүрд гэж ярьдаг. Тэгээд энэ одоо энэ орчлонгоос ингээд тасрах гэж байгаа учраас одоо самсрын хүрднээс чөлөөлөгдөж байгаа учраас энэ тухайн энэ сансрын хүрдний одоо авч явдаг одоо энэ гол одоо хянагч нар байдаг л да. Одоо энэ бодол сэтгэхүй хүнээс тустай юм шүү дээ тий. Бодол сэтгэхүй өдөрт бол ингээд бослог гаргаж байгаа хүн шиг харагддаг тэднэрт. Бодол сэтгэл гэдэг бол хүн шиг ухаантай амьдлаг зүйл байдаг л та. Тэгтээ хүнээс ангид. Яагаад гэвэл бас л нөгөө энерги гэдгээрээ тайлбарлагддаг. Энерги би дахиад хэлье да. Энерги уусахгүй үүсэхгүй. Устдахгүй өгөхгүй. Дахиж шинээр бий болохгүй тийм. Ийм шин чанартай юм чинь бодол сэтгэл гэдэг бол бас л энерги. Тийм учраас хүний тарих бодол сэтгэлийг үүсгэдэг. Бодол сэтгэл гэдэг бол тэнмэл зүйлүүд байдаг. Бодол сэтгэлийг хүн тарихаараа үүсгдэг гэж бодвол ертөнцийн хуулийг зөрчсөн хэрэг болдог. Тийм учраас энэ хууль хизээч өөрчлөгдөхгүй. Бүх юм байсан байх болно. Хизээч өгөхгүй. Тэрнээс биш би энэ оршихуйд миний гэсэн өөрийн брендийн нэг бодлыг үүсгэлээ гэвэл тэр бол оршихуй хуулийг зөрчинө гэсэн тийм байхгүй. Угаасаа ч зөрчигдөхгүй. Тийм учраас хүм одоо ард олон маань бодлыг хүнээс тусдаа ангид, амьдлаг, сүнслэг бас өөрийн гэсэн ухаантай биднээс илүү ухаантай зүйл гэж хүлээж авах хэрэгтэй. Ингээд хүний тархинд очихоор бодол болоод өөрчлөлт болох шүү дээ. Тэр чинь бол энерги л баггүй. Энергийн тийм ойлголт биш үү тийм ээ.
Энийг бодлыг энергитэй уялдуулад тэгэхээр бодол гэж юу вэ гэдгээ сайн таньж авах юм бол ерөөдөө цааш нь бяцлагч хүний зам цаашаа өөрөө тодроод ирнэ л дээ. Шулуураад явчихна. За жишээлбэл ингээд хүн энэ ширээг хийлэхэд тухайн үед хэзээ нэгэн цагт ургаж ирсэн модны энерги оролцсон. Тэрийг тасцсан хүний энерги банз болгосон, хийсэн, тэгээд будсан, тэгээд түүнийг зарсан, худалдаж авсан, хин өмнө хэрэгжилжсэн. Ингээд оршихуутаа маш их олон энергийг цуглуулга одоо гадна талаасаа ч юм уу дотор талаасаа ингэж явж байдаг. Тийм учраас тэр бүх хүмүүсийн энерги тухайн биетээс цацарж байдаг. Энэ цацарсан энергийг хүний тарих хүлээж аваад мэдрэмжээрээ бодол болгож уншаал. За тэгэл тэр дунд хин нэг нь сөрөг нөлөөтэй бодолтой байсан бол тухайн зүйл хүн сөрөг нөлөөтэй бодогдол аяндаа эхэлдэг. Жишээлбэл хүмүүс айлд ороод ч юм уу те тухайн айлын энергийг яаж мэдэрдэг те сайхан айл байвал нэг гэртээ ирсэн шиг бол уужраа авчдаг. Сөрөг энергитэй орчин байвал бие барих нь ихсэл явчихдаг. Энэ бүгд бол ямар ч зүйлээс энерги ялгарч ядгаа гэдгийг үзүүлж үзвэл энэ энергийг бяцлагч энгийн хүмүүс хүлээж авахаараа бодол болж тарих хүлээж авдаг. Тийм учраас тарих гэдэг бол үйлдвэрлэгч биш зүгээр л хүлээ авахч. Энэ хүлээ авч буй тарих маань бодлыг өөртөөгөө чөлөөтэй нэвтрүүлнэ. Бодол бол чөлөөтэй нэвтрэнэ. Тэгээд бодлоос үүдсэн одоо үйлдэлийг хүн барьж чадна. Амнаас орж ирсэн бодлын үйлдэлийг чөлөөтэй барьж чаддаг шиг амаар гарах чаа үгийг бас алдаг оног барьж чадна. Тэгтэл ихэнхдээ хүмүүс орж ирсэн даруйд нь чалчаад дуусчихдаг л да. Бодлыг бол хизээч хүн хорж чадахгүй. Ягаад гэвэл өөрт нь мэддэхгүй хулгайч маягаар орж ирдэг хүний бодол. Тийм учраас бие даасан нэгэн хүч учраас бие даасан хүч учраас. Тийм учраас аль болоход дотоод мөнч нартайгаа ойртож нэгдэхийн тулд энэхүү бодол гэдэг зүйл юу вэ гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Бодолтойгоо зөв харьцснараа тухайн хүний бяцлаглалын одоо төвшнүүд нь ажиглагдж байдаг. Тэгээд бодолтойгоо яаж зөв харьцснаар орчлонтой зөв харьцаж тэгснээр дотоод мөнч нартайгаа хэр ойрхон болж гэгэрх вэ гэдэг хугацаа тухайн хүний шинжин ингээд бүрэлдэж байдаг л да. За ингээд бодлууд гэдэг нь юм. Гэтэл нөхөр бодлуудад анх ингээд бяцлал хийж байгаа хүн маань одоо ямар нэгэн бослогыг гаргаж байгаа шиг санагддаг. Тийм учраас бодлууд яг тухайн хүнийг энэ сансрын хүрдэнд нь барьж байхын тулд энгийн хүнээс илүү их дайралтанд ордог л доо бяцлагч хүн. Хүчтэй дайралтанд ордог. За бяцлагч хүн бяцлал хийгээд эхлэхээр өөрийнхөө эхлээд бяцлагж эхэлнэ. Одоо энэ агуух багш нарын сургаалуудаас одоо хүмүүс өөрийнхөө төрлөх хэлээр юу вэ гэдэг бодол гэж юу вэ яаж харьцах ёстой байгаа мэдсэн учраас арай өөр болж хуучин бол тэгдэггүй бодлыг эсэргүүцэж л болно тий гэдэг утгаараа бодлыг эсэргүүцээд байдаг. Хэрвээ хүчээр ингээд бодлоо барих дарахч гэдэг юм уу бодлого байх гэсэн. Хэрвээ тэгж хүчээр тэр агуу ухаантай тэр сүнслэг бодол гэсэн бодголтой тэгж харьцах юм бол тэр биднээс илүү ухаантай мөчөөгөө өгөхгүй. Өөрийнхөө багийг хуулж хаяад бидний сонирхдаг байдлаар ирнэ. Өөр жишээлбэл бид нэр аз жаргал гэрэл гэгээ сайн сайхныг хүсдэг байсан бол яг тэр багийг чинь зүгээд буцаж За тэгээд бодол гэдэг маань маш ухаантай гэж хэлсэн шүү дээ тийм учраас хүмүүсийг аль болох өргөдөх гэж бодлууд боддог. Тэгээд
тухайн зүйлийн сонирхдаг зүйл, одоо хайрладаг зүйл бүхнээр нь дамжуулж тэр хүнд нэвтрэхийг бодно. Энгийн хүн энэ үнд угаасаа автдаг. За одоо ингээд хүнд одоо ингээд урхаа тавиад занганд оруулаад өөрөөсөө салгаж чадхааргүй болгож авдаг л та бодлоо. Тэгж байж тухайн хүнийг дасгаж байжгаад тухайн хүн бодлоо хөөгөөд амжилт олж болно. Аз жаргалтай болж болно. Тэ? Ямар нэг амжилтанд хүрч болно. Тэгсний дараа гинт бодлууд бусгаж тэр хүний одоо зүрх рүү нь яг хийдэл зовох ч юм уу те. Эсвэл сэтгэлийн маш хүнд стресс дагамтанд орохыг харж бодлуудын ганц зорилго нь тэр л дээ. Хүмүүсийг энэ сансрын ертөнцид сансрын энэ орчилд яг жам ёсороо зовлонгоо эдэлж байна гэдэг тэдний бах нь хандаг. Бяцлагч хүн бол тэдний бахыг хангахгүй. Ягаад гэвэл бодлын тавьсан өрхийн дагуу тэр рүү амжилт харагдж байгаа учраас явдаг. Тэгтээ өөрийн мэдлэлтэй энгийн хүн шиг дагаж хийсэхгүй нь шүү дээ, тийм. Боломжуудыг ашиглаж явж байгаад гинт бодлыг бусгахад бяцлагч хүн оочдгоо. Тэрүүгээр энгийн хүн бяцлагч хүн хоёр ялгагддаг. Тэгээд энгийн хүн стресс зовлон угаасаа бодлууд ч стресс зовлон бүхнийг авчирж байгаа. Бүхэн бодлоос үүсэж байгаа. Агуух дэлхийн 2 дугаар дай хүртэл Гитлерийн бодлоос л уургасан шүү дээ, тийм. Тэгэхээр бодол гэдгийн хүч асар их, үр дүн нь асар их. Тэгээ энэ асар их хүчтэй юмтай яаж харьцах вэ гэдэг ухаан бяцлагч хүнж байдаг. Бүх хүнд байх ёстой угаасаа их сэвэ нээж чадах юм бол тэгээд нөгөө нөхдүүд бодлууд маань дагуулж явж байгаа нэг газар авчиж ертөнцийн нэг хонхороход унгах гэж хичээнэ. Тэгэхэд бяцлагч хүн бодлуудыг тэрийг аль хэдийн таньсан байдаг учраас ямар ч хохирол хүлээлгүйгээр үлдээж чаддаг. Хичнээн хэцүү байсан ч гэсэндээ шуурган дотор орсон ч гэсэндээ тэр шуургыг давж үлдсэн ганц тоороо мод шиг үлдэж чаддаг. Тэрүүгээр энэ одоо энэ бодолтой харьцах бяцлаглууд тэр дундаа дандарын бяцлаглууд ийчэд нэнчэнэ оршиж байдаг л да. За тэгээд энэ бодолтойгоо аахар шахар бодлууд одоо ингээд өөрийнхөө дотоод мөн чанар чинь өөрийн гэсэн хүчтэй байдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд дотоод мөн чанар одоо энэ бага биений хүч чанар ч гэсэндээ ялгаа байхгүй дотоод мөн чанартай уялдаатай байдаг, тийм ээ. Тэгээд оюун ухааны хүч, дотоод мөн чанарын хүч бүх хүчин дээр одоо ингэ дөрөөлж хүн амьдэрж байгаа. Энэ хүчийг бодлууд яг л махчин загас шиг тас талаас нь тастаад өөрөөхөө энэ хэсэг нь минийх, энэ хэсэг нь минийх гэж авсаар хагаад нэг сэтгэлгээч юмыг үүсгдэг. Тэр сэтгэлгээч юм тэр аль талынх нь бодол сөрөг бодол их давгаасан сэтгэлээвэл муу сэтгэлтэй хүн гэж бид нар ярьдаг. Сайхан бодлууд давгаасан цугларалттай хүнийг сайхан сэтгэлтэй гэж ярьдаг. Аль аль нь ялгаа байхгүй. Сэтгэл гэдэг бол сайханч зүйлээ мухач сэтгэлтэй байна. Нэг зоосны хоёр тал. Энүүнд бол сэтгэл бодлыг агуулж л байгаа бол эцсийн зорилго нь тодорхой. Ягаад гэвэл тэр хүн энэ сэтгэлдээ хэзээ нэгэн цагт хуурагдана, бусгуулна, унана тий. Тийм учраас бяцлагч хүн аль алийг нь ач холбогдол өгөлгүйгээр дагаж явдаг. Харин өөрийнхөө амьдралд хэрэгцээтэй боломжуудыг тэр дундаас олж дэвшиж явдаг байхгүй. Бяцлагч хүний хамгийн нэг алдаатай зүйл болохоор бол энэ бүгдээс эсэргүүцэх, бүр сахил болгох тий. Ингээд ирж байгаа боломжуудыг одоо жихүүцсэн сэтгэлээр хаах. Энэ болохоор бол бяцлал биш болоод агуу их хаагч өөртөө тийм юу хаалт баригч, эвгүй тийм хан баригч, тийм барилгач нь өөртөө хан барилгачны л ажлыг гүйцэтгэдэг л да. Одоо тодорхойлбол эн чинь нөгөө төр янз бүрийн тийм сахил санвар гэж байна шүү дээ. Сахил санвар байдаг шүү дээ. Тэгэхээр тэр чинь бол шууд нөгөө сахилаа зөрчихгүй үднээс шууд төрөө эсэргүүцнэ гэсэн үг л. Тийм эсэргүүцэж байгаа тийм үү. Эсэргүүцэл гэдэг бол энэ бүхэл оршихуу, нэгдмэл оршихуу гэж ярьдаг л да одоо. Хомхын тосон сахиулаад галактик хүрсэн тэр агуу нэгдмэл оршихуу
бүх энэ оршихуун бүх энергийн цогцыг нэгдвэл нэг цул ах уу гэд бид нар ороод өөрөө болгож шүтдэг байхгүй юу? Гэтэл энэ умда одоо сахил санваараа чанга барьж ийн гэдэг эсэргүүц үзүүлэх юм бол умд хүч хэрхийлэл үйлдэж байгаа асуудал болж хувирдаг. Тийм хамаагүй тэгж унтаа тэгж харьцдаг хүн бол гэгэрх золн хождно. Яг хуу сахилаа ингээд маш юм уян налархаа байдлаар ашигладаг сахилтан байж болно. Гэхдээ сахилаа нэг шат болгож ашиглаад дээш явж байна. Хар одоо мохгаар сахилаа чандлан сахих гэж оролдох юм бол оршихуй түүнийг зөнд нь орхиолдог. Энэ одоо энийг сахиж зовох ёстой учиртай байлгүй гэдэгт ойлгохгүй тэр хүнийг. Энэ чэнэс болохоор бол сахихын гол учир гарч ирдэг. Шатуудгаж ашиглах уу эсвэл нөгөө үрж байгаа хан дээр сахилаа нэмж ертөнцөөс өөрийгөө тусгаарлах уу? Ингэхээр бяцлагч хүн сахилаа яаж сахих өөрөө жорын тааруулж одоо сайн тогооч гэл хандах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл амсж байгаа мөн чанарынхаа одоо шүлвэлэх тийм сайхнаар. Тийм болохоор бүх юмд одоо урсгал, ус шиг уян налархаа тэгж хандах хэрэгтэй. За ингээд бодлуудтайгаа ингээд ороход нөхөр бодлууд маань одоо ингээд эсэргүүцсэн хүнийг үзэж чаддаг. Тэгээ буцаж яваад нүрээ зүсээ хувилгаж ирнэ. Эсвэл бусад айр маань дагуулна. Хөө энд нэг нөхөр энэ сансрын хүрднээс чинь тасрах гэдэг штэ. Одоо цөмөрөө дайрахгүй бол болохоо байлаа шүү тэгээд. Тэгээд энгийн хүнээс илүү бяцлагч хүн дайралтанд өртөөд тэгээд давж чадахгүй бол зовлон болоод давж чадсан нь өөртөө ирэмшээд тэгээ явж идэг. Гэхдээ ирэмших гэдэг чинь бас хоёр ойлголт шүү дээ тий. Зөв ирэмших үү, буруу ирэмших үү тий. Буруу ирэмшвэл дахиад эргээд бодолтой автагч чинь. Бодлыг хүлээн зөвшөөрдөг нэг гэсэн үг тий. Хүлээн зөвшөөрөөд тэгээ дагаад үргэлжлүүлээд дагах юм бол бүр аюултай. Юунд ч хүргэж мэднэ. Одоо энэ дэлхийд тэр хүнийг хоролдог ганц юм чинь бодол дотор байдаг байхгүй. Тэр одоо чөтгөр альбин метр гэдэг чинь бодол дотор байдаг байхгүй. Тэрнээс зайдвал юу муу үлийн ирэхээр бардад гацсан тэр одоо бидэнд шөнө орон цагаар айлгаад байдаг тэр нөхдүүд чинь бидний нөхөд болохоос биш дайсан биш. Тэр нар хорлогдсон. Тэрийг хараад ингэ хорлогдвол ийм болд юм аа гэдгийг авах одоо үзүүлэн байхгүй тэд нар чинь. Жинхэнэ альбин чөтгөр гэдэг чинь хаана байдаг вөхөр бодол дотор нуугдаж явдаг нөхдүүд байдаг. Тэд нар эхлээд яаж хүний хорлдог вөхөр зөвхөн чиний төлөө зөвхөн сайн сайхны чинь төлөө гэх маягаар орж ирдэг л дээ хаалгаар одоо тарихаар гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт бид нэр тухайн бодол автаад тэгээд тэр бодлыг ингээ үргэлжлүүлээд ямар сайхан бодол вэ гэж үргэлжлүүлээ явж байтал тэр тундаас нөгөө нөхдүүд чинь сухалзаж эхэлдэг л дээ. Тэгээд яг тэр сухалзах агшинд жоохон төвчээртэй хүн бол өөрийгөө авч гараад тэр бодлыг зогсоогоод эхнийхээ байранд хурж ирж болно. Гэтэл мөн чанараа таниагүй жоохон сулбгардуу одоо өөрийнх нь мөн чанарын хүч, оюун ухааных нь хүч нь бодол гүн эзэглэмтгий тийм сүнс буюу хүн бол тэр аюултай нөхөд цухалдж байгааг анзаарахгүйгээр тэр үйлийг хийгээд тэгээд хорлогддог. Бүр нийгмийн өмнө гэмтэнч болно. Нийтийн өмнө шившигч болно. Бүх зүйлийн бодлоос үүддэг. Жишээлбэл өөрөө 100 ч наслахгүй байж 1000 жилийн юм хураах хүслийг хэн үүдүүлэх вэ? Бодол үүсгэн. Ийм аюултай байдалд орж тэгээд би гэсэн үзэлт чинь маш сайхан итгүүлж чаддаг юм ч одоо тэр бодол. Тийм аюултай зүйлийг хийдэг. Зөвхөн чиний чи бол мөх чи бол ерөөсөө л ингээл энэ хураажлаа болоо гэсэн тэгэл тэрүүн дээрээс нэг хүн бусад найз нөхдүүд нь бодол нэг тийм хар бодлын найз нөхдүүд нь зөвтгөлийн бодлоод орж ирнэ. Тэр нэр бол чамайг хэн ч анзаарахгүй шүү дээ. Энэ бол зөв гэж зөвтгөх ямар ч бурууг зөвтгөх ямар нэгэн тийм бодлууд хөд байж байдаг тийм. Хичнээн муухай харагдажсэн ч зөвтгөл гэдэг
бодол. Тэр бол бодлын туслах байхгүй. Муу бодлуудын туслах. Сайн бодлууд дээр ч гэсэндээ зөвтгөлийн бодлууд бол хүнээс салдаггүй, бүчиж байдаг. Ингээд энэ бүх бодлууд маань нийлснээр хүнийг одоо энэ сансарт уйах чихээ аргамжаагаа бэлдэж аавна. Тэгээ байн унгааж стресст оруулна, эсвэл зовлонд оруулна. Тэгж одоо бахаа хангаж одоо бодлуудын наадмын төвн тухайн хүн болж хувирдаг л да. Тэрнээс яаж салах вэ гэдэгт одоо манай дандрын шишин одоо дандрын урсгалын бодолтойгоо хамгийн их энэ дандрын урсгалын орсон цагаас эхлээд бодолтойгоо ноцолдож эхэлдэг л да. Тэгж явсаар байгаад энэ бодлуудаас аяндаа салж өөрсдөө ч ирэхээ болдог байхгүй. Тэгээд бодлуудаас салаад тэгээд гэгэрлийн замын эхний түвш алхам маань тэгж тавигддаг байхгүй. За бодолтой одоо яаж зөв харьцах вэ гэдгийг ярихад бодлуудыг бидний хамгийн зөв бөгөөд хийж чадах зөв алхам бол зөвхөн ажиглах байдаг. Бодлоо ажигл, битгий эсэргүүцэх юм бол аюул болно. Үгүй нэгдүгээр өөр гэд бүхний шүтдэг газараа эсэргүүцэл үзүүлснээр умыг өөрөөсөө зайлуулах одоо тэр умаас төөрөх тийм алхамд орчиж байна. Хоёрдугаарт тэр дайснаа итгэвчүүлж байна эсэргүүцэл үзүүлснээр тийм. Ийм эсэргүүцэл юм аа л да. А дагаж гүйх бол бүр болшгүй асуудал. За гурав дахь алхам нь болохоор чадах алхам нь болохоор ажиглах. Хамгийн зөв алхам нь энэний дунд ажиглах байдаг. Ингэж ажиглаад байснараа одоо бидний тарих маань нэг том сүмтэй адилхан л байна л да. Тэгээ сүмд баян хүн орж ирж болно, сайхан буянтай хүн орж ирж болно. Эсвэл төрийн томчууд орж ирж болно тий. Бүр гуйлах чинь ядуу нийгмийн доод давхрын хүмүүс ч орж ирлээ. Нээлттэй байдаг шүү дээ тий. Хэн орж ирэх нь хамаагүй. Бидний тарих яг тийм л байдаг л да. Угаасаа хаалган дэлгээстэй. Тэрүүгээр ямар ч бодол орж ирж болно. Гэхдээ сүмийн хуваргууд хэн ч орж ирж ирсэн бүгдээр ингэ хадаг бариад тогтдог. Одоо ихэнх урсгал бол яг л тэрийг л барих хэрэгтэй. Бодлуудыг бүгдийг сайхан ухагт. Тэгээд хизээ явахыг л хүлээн. Хөөж болохгүй. Эсвэл байлгаад байх шаардлага байхгүй. Өөрсдөө явцдаг байхгүй. Жишээлбэл би одоо нэг бодлоо гэхэд чинь л тухайн үед хичнээн зовоож исэн мөртлөө нэг хэдэн минутын дараа хайцсан мэдэхгүй алга болчдөг тийм тэр бодол. Яг л тийм зүйл болдог байхгүй. Тэрүүн шиг ингээл ажиглаад тахаар чинь тэд нар чинь эхэндээ их олон орж ирдэг байснаа сүүлдээ урам нь хугараад за энийг эднийхээр орохоор эднийгч урамгүй золигдоо яач ч ятгаад босч ирдэггүй яач ч өшөглөөд өөдөөс дайрдаггүй гэд тойрдог бол тэр нь энэ хүнтэй ноцолдож яжснаас тэр дорж нэлээ сайхан их шүү бид нарт их үйлчлэгээ үзүүлдэг агсан сохтуу тавьдаг ч юм уу те эсвэл хүний хонсолдог ч юм уу те за бүр сайнаар ихт эсвэл тэр их буйны төлөө их явдаг тэр үнтэй ноцолтыг явуулчихна тийм болохоор бяцлагч хүний тарих амарч эхэлдэг байхгүй яг бол тухайн нөхдүүд манай харж устгахаа боллоо баян хаалга савчуулдаг байсан бол одоо сайхан бол амар жимэр боллоо. Энэ бол бяцлагч хүний анхны алхам. Ингээд ирэхээр тухайн хүнд яалтчгүй хэрэгцээтэй тийм бодлууд орж ирдэг л дээ тийм. Жишээл одоо мөнгө төгрөг ашиг орлого олох эсвэл эрүүл сарвал байх ч юм уу тийм бодол орж ирдэг тийм. Тэгэхэд одоо оюун ухааныхаа мөн чанарыг бусад аар сар бодлуудад алдаагүй хүн чинь хүч сайтай тийм байж тийм. Тэгэд хэрэгцээтэй бодолтой 100% ашиглаад тэр хүчийг чинь.
Одоо яг л олон бодлыг зөв ашиглаж байгаа гэсэн. Зөв ашиглаж байгаа гэсэн. Тэгэхээр одоо олон бодолтой байдаг хүн бол яг хэрэгцээтэй бодолтой 20 юм уу 10% хувийг ашигладаг байхгүй бодлого хүчийг, бодлогын хүчийг, дотоод сэтгэлийн хүчийг 10% ашигладаг. Ягаад гэвэл бус бодлууд хуваагаад авцсан. Нийцэл зөөхгүй гэж. Хүчин тарамдсан тийм. Эсвэл ядарсан. Олон бодлого ерөөд ядарсан байдаг. Ерөөд ядарсан л байгаа та. Гэтэл нөгөө амар амгалан байсан хүн дээр одоо яг жинхэнэ чухал бодол орж ирлээ тийм. Боломж гарч ирлээ. Тэгэхэд тэр лүү анхаарлаа хандуулахад 100% хандуул. 100%-аар сэтгэл хандуулахад ид шид бүтдэг. Бүх юм бүтэхгүй байхаас өөр аргагүй болдог. Ингэж энтгэ 84 шидтний одоо шид бүтээл яг энэ замаар явсан байдаг. Бид нар ч гэсэндээ энэ замаар явах боломж байна. Үнийг л ойлгочих юм бол. Ингээ бодолтойгоо зөв харьцуул маш сайхан одоо ирээдүй бидрийг ухагдж байна. Энэнд одоо түрүүчийн 5 дахь өдрийн хичээл дээр яг одоодоо байхыг ярьжсэн тийм ээ. Яг энэ дээр бас яг одоодоо байх нэмэгддэг л дээ дараа нь. Ариун самаа юу цаглшгүй гээд. Бодолтойгоо зөв харьцах аргыг болохоор монголоор одоо сэтгэлшгүй бясалгал гэж байгаа. Сэтгэлшгүй. Энэ өөрөө хүнд анзаарагдчихгүй байжгаад хэрвээ анзаарч чадах юм бол сэтгэлшгүй рүү орно. Сэтгэлшгүй гэдэг чинь бол би юу ч биелэгдэхгүй биш ээ. Та бүхнийг чадна гэсэн бясалгал юм л да. Түрүү яриад өнгөрсөн үзэгчид маань анзаарч нэг ойлгох ёстой нэг юм байна л да. Тэр нь болохоор бодол ингээд хүнийг бясалгал хийгээд эхэлсэн хүнийг ингээд одоо ингээд оролдоод яриад эхэлдэг гэж байна. Бүр илүү хүчтэй яриад эхэлдэг гэж байгаа. Тэгэхэд тухайн бясалгалын одоо тэр төлөв байдалтай илүү удаан байгаа тэр бодлуудад одоо нүүр өгөхгүй гээд байлаа гэхэд одоо тэгээд за энэгээр орохоо болиё гэдээ одоо нөгөө орохгүй өнгөрөөд тэр цаашаага явдаг гэдэг шиг орхидог тийм. Гэвч бас нэг юм болдог яадаг вөхөр бидний нөгөө нэг самууруулах бас юу яах бас нэг хүч хэрэгэлдэг нь юу юм гэхээр эргэн тойрны минь хүмүүсийг барьж эхэлдэг л тийм. Одоо жишээ нь миний ихнэр их ч юм уу тийм. Одоо хамгийн дотн сайн нүүд найзын ч юм уу шууд өөр хүүхдийн шууд довтолдог. Тэгээд яг тэгвэл тэр хамааралтай байгаа учраас хамаарлыг нь ашигладаг. Бүр сүлдээ. Бүр ингэж асар ингээд өргөн хүрээгээр ингэж фронтоор дайрдаг гэсэн үг байгаа байхгүй. Одоо өөр чинь түрүүс тэр бусад нөхдөд дууддаг гэж байгаа шүү дээ тийм. Яг тэр шиг ингээд бүх тэр өргөн фронтоор ингээд дайрч тэр аль болох хүнийг бясалгуулахгүй байх арга хэмжээ бол авдаг. Тийм учраас бясалгал хийхэд хэцүү гэж яригддаг. Тэгээ яагаад хэцүү юу нь хэцүү юм? Яг яахаар хэцүү байдгийг гэдгийг нь одоо энэ метод бясалганы багш нараа тав хүн ингээд тайлбарлаж ярьж байгаа. Энийг л бас анхааралтай хүлээж авах хэрэгтэй юм байна. За бодол гэсэн тэгээд нөгөө бодол маань одоо ингээд сэтгэлийг үүсгэж яах гэж юм тийм ээ. Гэтэл нэг сэтгэхүй гэж нэг ойлголт байгаа. Бодол сэтгэхүй хоёр ялгаатай юу? Сэтгэхүй гэдэг нь тодорхойлбол одоо яг юу гэж тодорхойлж болдог талаар сонирхолтой. Сэтгэл сэтгэхгүй хоёр бол хоёр өөр зүйл дээ. Ямар асуудлыг ямар өнцгөөс харах чадвартай байна гэдэг сэтгэхгүй болж авч байгаа шүү дээ. Сэтгэл гэхээр болохоор бол байнгын одоо үүдэнд одоо бидний тархины гадаа жижүүрлж яадаг хэсэг нөхцөлийг сэтгэл гэдэг нийтнэ. Яг бол юм бол орж ирээд байдаг тийм. Амьдралаас ямар өгөгдөл өгнө хэлбэр орж ирнэ тийм. Тэр хэлбэр зохицуулаад орж ирээд байдаг. Тэр жижүүрэл хитэн бодол. Тэр бодол юм бол дахиж орж ирээд байдаг. За жишээлбэл юмыг сайн сайхан талаас нь хардаг нэг хэсэг бодол нь тийм бодол гадаа жижүүрэлдэг хүнийг сайхан сэтгэлтэй хүн гэнэ. Тэгэхээр сэтгэл гэдэг нь хэдэн бодол гэдэг байнгын жижүүрлж яадаг бодлыг л сэтгэл гэдэг байна. Ямар нэг юм бол муу талаас нь дахиж орж ирээд байдаг бодол жижүүрлдэг хүнийг муу сэтгэлтэй хүн гэж ярьдаг л да. Тэгээ сэтгэлийг энэ дотроо байдаг гэж яриад байдаг. Сэтгэл гэдэг бол мөн чанараа бодвол маш сулгуур хүнд хэрэггүй утгагүй зүйл юм шиг ингээд харагддаг боловч бас
амьдралд бол тэдний хүлээн зөвшөөрснөөрөө хамаг одоо өөрийнх нь имиж болж байгаа учраас тэр бясалгалч хүнд хэрэгтэй зүйл. Гэхдээ ерөнхий цаад чанарыг ингээд харахад бол хэсэг бүлэг бодол гэдэг жижүүрлэлийн нөхцөл байдаг байхгүй. Ямар хүмүүсээс ямар бодлоор жижүүрлж тэр хүний хажууд. Тэгэл амьдрал ямар нэгэн проблем ч юм уу эсвэл ямар нэгэн асуудлын бодол орж ирэхдээ тэд нар дагаж орж ирдэг тий. Тэгээ ирүүлж зөөлрүүлж өгдөг. Сөрөг бодлууд тэрийг нь өөрт ашигтайгаар одоо ашигладаг тийм бодууд байж болно шүү дээ тийм. Эсвэл ямар нэг проблемыг ашигтай болгож өгдөг. Тийм өдр байх юм бол тэр хүн одоо маш ухаатайд тооцогч юм эсвэл хүүтэн сэтгэлдээ тооцогч юм уу тийм. Эсвэл шууд энэ проблемыг чинь хүлээж авахгүй би үгүй гэж ингээл яг одоо эмгхтэй хүнд тохолцоо байдаг шүү дээ тийм. Одоо тийм хүнийг одоо сайхан талаас нь хайрлах талаас нь одоо дайрдаг бодлоод тийм бол эмгхтэй хүнд их жижүүрлдэг. Тийм сэтгэлүүд байдаг хөө. Тэгэхээр сэтгэхгүй гэдэг бол тэрнийх нь улбаа өнцөг одоо тэр сайн талаас нь харж байгаа, муу талаас нь харж байгаа. Тэгээ өөрийнх нь одоо уураг тарихных нь бодлыг ямар хэмжээтэйгээр хүлээж авч яах гэдэг. Тэр бас сэтгэхүйд орно л доо. Одоо эдгээр чинь бол нийлээд бүгдөө нэг хүний мөн чанарлаг тэр ухамсарлаг байдлаа өөртөө төлөвшүүлэхэд садаа болохоор зэмсгүүд л одоо байж байгаа шүү дээ. Тэр чинь бүгдөө нийлээд одоо хүнийг хамаарах гал байдаг тийм ээ. Тэгээ эднийг бид нар ямар ч юм мэддэг байх хэрэгтэй. Тэгээ мэдснээр эднийг энэ одоо ойлголтоос үүдсэн тэр гарч ирж байгаа тэр тухайн яг цаг үеийн тэр нөлөөллийг бид нэр зөв мэдрэх тийм боломжтой болно л доо тийм ээ. Тэгээд сэтгэл гэдгийг одоо хайртай ингээд хамсруулж хэлээ сурцсан л да хайр сэтгэл гэдэг. Тийм. Сэтгэл гэдэг бол тарихных, хайр гэдэг бол зүрхних. Зүрхэн дотор байгаа энэ мөн чанар чинь бие биенээ ойлгож байгаа байдал нь хайр ахгүй. Жишээлбэл яг хуу эрэгтэй эмэгтэй хоёр хүн амьдралын шаардлагаар одоо ингээд нэг гэр бүл болох одоо тийм шаардлагатай тийм аюулгүй байдлаа бодоод энэ болохоор бол сэтгэхгүй одоо орчиж байгаа. Гэхдээ энийг дагаад тэр хүн ингээд нодтой ингээд хамт амьдралаа гэдэргээл бодоход тэрний мөн чанар нь бие биенийг ингээд бас програмчлаад дуусаад ирэхээр хайр болж үүсдэг. Тэгэхээр хайр сэтгэл гэдэг бол нэгэн тархины одоо тэр эзэмшсэн зүйл сэтгэл гэдэг бол хайр бол зүрхнийх болж байна гэдэг нь одоо ийштэй итгэлтэй өөрөөр ингээ ажиглаад тахад тэр хүмүүс өөрсдөө ажиглаад тэр цаад утга учир зүг нь угаасаа ажиглахад мэдэгддэг. Тэгээ үзэгчид энэ дээр маш анхааралтай байх хэрэгтэй. Одоо энэ цаг үеийн одоо энэ их материалэгдсэн энэ орчин цагийн энэ хүмүүсийн сэтгэх үеийн энэ одоо юунд бол тесрэлт хийсэн юм л яриа болж байна л та би тэр болов. Ер нь бол ийм байдаг юм шүү гэж хэлдэг боловч тэгээд сэтгэл зүрх гэж яриад байдаг те. Тэгээд нөгөө энэ ямар буруу ойлголт байдгийг одоо хүлээн зөвшөөрөх ёстой болж байна л та тийм ээ. Тэгэхээр сэтгэл зүрх бол биш юм аа те. Сэтгэл зүрх гэж бол яг угаасаа буруу байдаг гэж тийм хайр сэтгэл гэж ярьдаг буруу гэдэг шиг энэ бол буруу юм а гэдгийг нь одоо ойлгох хэрэгтэй болж байна л да. Тэгээ яагаад буруу болж байна вэ гэхээр нөгөө зүрхэнд бол сэтгэл агуулгаддаг, хайр агуулгаддаг байх нэ гэж тийм сэтгэл бодол энэ сэтгэхгүй ч бүгд энэ тарих толгойд хамааралтай энэ хэрэгтэй юмдаа хэрэгтэй хэрэггүй юмдаа хэрэггүй байж болох одоо энэ одоо хэрэглэгдэхүүн
маягаар байж зайлшгүй байж идэг тийм ээ. Тэгээд хайр бол учир зүгхгүй цацарч яадаг идэлтэй. Одоо хүний бие зүрхнээс хайр бол учир зүггүй цацарна. Үүнийг чиглүүлэгч нь сэтгэл болж идэг. Тэгээд бясалгалч хүн жинхэнэ дээд түвшинд ороод ирэхээр учир зүггүй бүхний хайрлаад эхэлдэг. Одоо амархан нулимс нь бүхний хайрал нулимс нь гоождаг ч юм уу. Одоо өөр нэмгэнч байдаг ч юм уу тийм болоод эхлэнгүүт тарих юу болж байгаа нөхөр минь чи ийм байх учиргүй гэж хаалт тавьж идэг л дээ. Тийм учраас энэ хоёрыг салгаж болох хэрэгтэй. Тэгээд одоо хайрыг одоо мөн чанараас урсж байгаа энэ хайрыг сэтгэл ингээд удирдах байгаа. Тэгэд энгийн хүнийг одоо чи бүхнийг хайрлаа гэвэл бүхнийг тарихаараа харж байгаа учраас хизээч хайрыг төлөвшүүлж өөртөө чадахгүй жирийн хүн бол. Яг нь оролцоор байгаад хайрлаа л та. Эмэгтэй хүн бол бүр илүү эрэгтэй хүнээс илүү төвшөнд хайрладаг учраас эмэгтэй хүн бол чи бүхнийг хайрлангууд нулимс нь урсаж магадгүй тий хайрлж ингээд. Гэтэл их энгийн хүмүүс энийг зүрх нь одоо бусад проблем одоо ингээд үүлийн өр бус юм ингээд дараастай байгаа учраас задарч чадахгүй одоо тэрний цаас гэрэлж чадахгүй. Гэрэлтч л байгаа л та тий. Тэгээ асар хүнд тийм мэдлэг одоо асар хүнд үүлийн өр ингээд дарцаа байгаа учраас цаанаас нь баг зэрэг гэрэлтдэг байхгүй засар зайгаар нь. Тэгтэл тэр нь биднэрт хангалттай сайхан амьдралыг бэлгэлж чадаад сэтгэл зүйн хайрлах байдаг байхгүй тий. Гэтэл одоо энийг бясалгалч хүн бол яаж энэ агуу ханыг задагтаж зүрхээ нээх вэ гэхээр одоо техник баг зэрэг хэрэг болдог. Тийм учраас бясалгалыг хийх хэрэгтэй. Бясалгалын техникийг хийж хагаад зүрхэн рүү одоо ажиглалтаар ороод ирсэн үед бясалгалаа хизээд бясалгал эхэлдэг дуусдаг байх хэрэгтэй. Заавал. Тэгэхгүй бол нэгдүгээр ангид ороод хоёрдугаар ангид шилжихгүй тэ адилхан хэрэгдэл болно тийм. Өрөвдөлтөй хэрэг болж тийм. Насаараа нэгдүгээр ангид орсноор тэр шиг бясалгалж эхлэх цаг тэгээд тухайн хүн дуусах цаг гэж байна. Зарим хүн дараа насндаа дуусгадаг л та. Энэ насаар явсараад тэгж цаг алдах хэрэггүй. Шууд зүрхээ нээсэн бол бясалгалаа дуусгах. Бясалгалч эргээд зүрхэж хаацч мэдэх юм байна. Ягаад гэвэл бясалгалыг одоо өөрийнхөө имиж өөрийнхөө одоо явцуурсан юмд ашигласнараа эргээд зүрхээ илүү чанга чойжлж магадгүй учраас бясалгал тэгээд даяан тэгээд шашин энэ гурав эзэн нэгэн цагт шүтэж эхэлсэн шиг бас дуусаад тэрний дээдлэлд нь ороод ирнэ. Завлаа заларж явах цаг ирнэ гэсэн тий. За энэний учир утга нь болохоор бол хүмүүс одоо ингээд бясалгаж байна. Өөрийнхөө мөн чанарыг одоо ингээд хайраа нээх гэж байна тий. Тэхийн тулд сэтгэл гэж нэг актер юм байгаас тий. Энэ сэтгэл чинь одоо энэ зөв зам руу одоо шулуутсан замыг чинь эргээд тэр сэтгэл бодлууд чинь буруугаар ашиглуулахгүй тулд дуусгах гэдэг нь тэр л дээ. Одоо сүүлдээ тэд нар чинь бясалгачдыг бясалгалаар нь боомлждаг байхгүй. Тийм учраас дээд шатанд дараагийн ангидаа шилжихийн тулд өөрийгөө хяналттай мэдэрч байгаа л. За одоо ингээд тухайн арга техник бий л дээ. Ямар ч бясалгал те. Арга техникийн сэтгхүүтэй зөв харьцаад сэтгхүүд ягт хорохгүй болоод эхлэнгүүт зүрх өөрөө цаанаасаа гэрэлтээд эхэлнэ хайраар. Тэгэнгүүт бясалгалаа зогсоож явах хэрэгтэй. Мацгаан тайлж явах хэрэгтэй. Одоо сахилаа хүнддэг нь гэхдээ их барих шаардлагагүй болж эхэлдэг л дээ. Ингээд бүхнийг
хайрлж эхэлнэ гэдэг чинь болохоор бол одоо байнга бөмбөгдөж одоо миний түрүүний хэлсэн сэтгэшгүй аргагүй юу? Одоо энэ бодолтойгоо зөв харьцаад тэр сэтгэл гэж жижүүрлдэг сэтгэл гэж хэдэн бодол. Тэнүүлчээр орж ирдэг гинт бодлуудад хүчээ баг хаяад их анзаарахгүй байгаад одоо энэ дотоод мөн чанар руу чиглэсэн бас энэ ч нэг ажиглагч сэтгэл гэж байдаг хгүй бас л нэг эхлээ ихэн үедээ тэрүүгээрээ дотоод мөн чанар ажигладаг байхгүй. Тэгээд тэрүүгээрээ бүхнийг хардаг байхгүй. Тэгээд тэр бүх харж байгаа бүх юм чинь мөн чанар оршоостой байгааг л бэлгээнүүдээрээ харж чадах юм бол нэг л өдөр шинээр төрөөл жинхэнэ амьдрал чинь эхлээл өмнө нь явцаа амьдарч байсан олон сая жилд явцаа амьдарч байсан бэлгээнүүдээр бусад юм мөн чанар маань яг минийхтэй адилхан мөн чанар байна уу гэдгийг олж харсан тэр цагаас шинээр төрөөл бүх юм ижи яхаа болол бүгд ороо дээр хураагдаад хайртал эхэлчихдэг байхгүй. Энэ үед л одоо зүрхний одоо энэ цоож мултарч цаанаас нь гэрэл хийгээд цацарч байгаа гэсэн. Ингээд тулд нэг тодорхой ганц хоёр зарчмуудыг сахих юм л да. Одоо энэ бодолтойгоо зөв харьцах, зүгээр ажиглагч болох. Тэ? За тэгээд тэрнээс ургаж гардаг яг одоотой байх. Яг бол би өмнө би байсан гэдэг бол тэр одоо миний дурсамжинд байгаа би бол эго юм байна. Тэрийг дурсамжтай хамт хааж үл өөрө таслах. Ирээдүйд болох миний очих тэр зам бол эго юм байна бас. Тэр бол өнгөрсний эго, ирээдүйн эго хоёр нодоос шал өөр зүйл. Би яг одоод бол бурхантай хамт байдаг. Яг одоод бол зүрхэндээ хамт байдаг. Миний зүрхэнд өнгөрсөн цаг багтахгүй. Миний зүрхэнд ирээдүйн цаг багтахгүй. Яг одоо цаг л бүх оршихуй бурхадтайгаа хамт багтдаг гэдгийг ойлгосон цагт энэ цаглшгүй гэдэг зарчим мөрдөгдөж эхэлдэг л дээ. Тэгээ энэ цаглшгүй зарчмаа бодлоо ажиглаж өнгөрөх гэдэг сэтгэшгүй зарчимтай хоёр нийлээд дандрын голдуулах хоёр хүч жигүүр нь болдог байхгүй юу. За энэ хоёрыг барьснараа зүрхнийхээ чойжийг мулталж одоо энэ оршихуй дээр нодоос тусдаа ямар ч энерги байдаг юм бэ? Тэ? Оршихуй бүх энерги нодтой адилхан миний мөн чанартай холбоотой юм байна. Энэ мөн чанарын энергиуд нь тухайн орчин нөхцөлд өөр бит болж босч ирдэг юм байна. Жишээлбэл та би Монгол гэдэг орон зай байгаа учраас монголчууд гэдэг энерги босож ирж тухайн ард түмэн бий болж хэлбэрчж байна. Ийм болохоор тэд нэр хоосон чанараас үүдэлтэй. Ийм болохоор тэд нар энергиэс үүдэлтэй. Тэдний нэг хэсэг нь бий юм а гэдгийг ойлгосноор одоо нөгөө ихэнд нийтлэл гэдэг юм чинь ихэнд нь шаардаад чадахгүй байсан те. Чи энэ монголчуудыг хайрлаж гэхээр энэ чинь арх уудаг Монгол байна. Энэ чинь ажилгүй Монгол байна гэж одоо тэр сэтгэхгүй одоо тэр зөвтгөл хар буруу тийм одоо үзлүүдтэй байсан бол одоо байхгүй бол бүгдийг энергийн түвшинд нь хараад ирэхээр яг зүрхнийхээ түвшинд хараад ирэхээр эвэм энэ ч одоо уух юм уучаад хөвтөж байгаа миний аав ээж ах トゥ юм биш тэ тэрч авах юм тий. Ажилгүй явж байгаа энэндээ туслах юмсан гэсэн сэтгэл өөрөө ундардаг. Ингэж л одоо бүхнийг хайрладаг болно л доо. Тэрнээс сэтгэлээ өмнөө зүүчээд хайрлах гэж оролдох юм бол сэтгэл нүдийг чи хаачаад хэзээч тэр цаад утгыг нь олж харахгүй. Энийг л одоо устгаж өгөө болохын тулд одоо бид нар бяцлал хийж эхэлдэг л дээ. Тэгээд энийг ийм амархан бяцлагыг одоо ингээд ажиглах, бодлоо ажиглах, амьдралаа ажиглах, ер нь ажиглах бяцлал. Дээрээс нь цаг хугацаагаа зогсоод яг одоо амьдарч байгаа бяцлагд байхаар бол заавал нэг орон байр, цаг хугацаа гаргах, эсвэл нэг ариун газар очих тэр хэрэггүй болдог. Яг одоо өөрийнх чинь жишээлбэл өөрөө эмч хүн байна уу? Яг одоо очивол яг юу хийж байна? Тэрийг өргөжлүүлээд хий. Тэгвэл дотооддоо шинээр төрөн. Өчигдөр энийг мэдээгүй жолоо мушгаж явж байсан жолооч өнөөдөр энийг мэдснээр жишээл араад дугаар сонсож ч юм уу телевизээр үзээд мэдснээр жолооныхаа ард бурхан болно гэгээр бүх оршихуйг тань.
Тэгээ хүчрэхэг болно. Яг энэ хугацаанаас яг энэ акшныг алдалгүй сэхэрж чадах юм бол энэ цаг хугацаанаас ахгуулаад ер нь агуу бүх бурхтууд өөрт хураал ирдэг байхгүй. Яг л тэд нар чинь яг одоо цагтаа яг өөр чин дотор байгаа юм чинь тий. Энийний бэлэгдэл болгоод одоо бурхны шашинд янз бүрийн бурхан бүтээдэг. Зарим бурхны шашны шүүмжлэх ёстой одоо тэр сэтгэл зүгээрээ бүхнийг сэтгэлээрээ бүхнийг хардаг хүн бол одоо зүрхээр биш, хайраар биш, сэтгэлээрээ хардаг хүн бол бурхныг хараад өөлд төмрөөр хийсэн юм байна. Ямар ч олон дүртэй цаасан дээр зурсан юм байна. Наах чинь хинт хэрэгтэй ингэж харж нөгөөдгийг зөвтгсөн бодлууд дэмжиж хөхүүлж шагшиж байгаа. Бурханчлан болохоор бол энийг таны мөн чанар ямар ч орчинд орцсон тэр орчноороо програмчлагддаг шүү гэдгийг мэддэг учраас зөв тийш нь залахын тулд одоо програм бүтээдэг. Бид нэр компьютер дээр бичгийн програм хийгвэл Word гээд бичгийн програм суулгадаг. Зургийг гэвэл Paint програм, янз бүрийн програмууд тухайн юунд хэрэглэж байгаас нь зарцуул яваад хамаарад програм зохиогоод тэгээ компьютертээ суулгаад тэгээд тэрийг ашигладаг тийм. Тэрнээс биш бичгийн програм суулгачаад зураг зурхгүй бол бид нэр чадахгүй. Ягаад тэр програмч хүлээж авахгүй тийм. Юун зураг яасан мэдэхгүй. Тэрүүнтэй ялгаа авахгүй хүн өөрөө програмчлагддаг. Тэгээ сайн сайхан зүйл тэмүүлээгүүл тэр сайн сайхан зүйл нь хүний дотор байдаг. Тийм учраас чиний дотор ийм сайхан юм байна гэдгийг хүмүүс програмчилж байна. Бас тойл болгож ашиглаж байна тийм. Одоо нүрээ толинд хардаг шиг. Ингээд бяцлагч хүн бурханч ламын бүтээсэн тухайн бурхны зургийг хараад түүнийг яг програм шигээр хүлээж авдаг. Ягаад гэвэл өөрөө компьютер юм чинь. Тэгээд ингээд бурхныг харахаар эхлээд нэг талд нар сар хоёр эхлээд өрсөлдсөн байдаг тийм. Энэ бол энэ нар сарны дотор энэ оршихуйд сансрын хүрдэндээ амьдэрч байгаагийн бэлэгдэл. За тэгээд сансрын хүрдийг өнгөөр өөрөө ингэж гэгэрүүлж өөрөө энэ оршихуйгаа гэрэл гэгээтэй болохын бэлэгдэл болгож толгойных нард одоо Есүс их юм болохоор нэг юм гэрэл зурдаг тийм. Будда нар гэсэндээ ингэж зураад тэгээд биенээс нь мөнгө гэрэл гаргаж зурдаг тийм. Одоо ингэ тойрцсон. Тэгээд амар амгалан гол хизээ нэгэн цагт олохын бэлэгдэл болгож бадамлынхаа дээр суулгадаг. Тийм учраас тухайн програмыг хин нэгэн байна гэж огт харах хэрэггүй. Зүгээр өөрийнхөө миний мөн чанарыг харуулсан тусгал тойл юм аа гэж тойл шиг харах хэрэгтэй. Тэгснээр хүн өөрийн гэсэн програмтай болж харсан үзнэдээ хамаагүй програмчлагдаад байх нь багасж эхэлдэг. Энгийн аттест хүн болохоор бол байшинда програмчлагдана, машинда програмчлагдана, үзэж байгаа кинонда програмчлагдана. Тэгээ гэмт хэрэгсэн. Одоо энэ телевизээр байлдаантай кино их гараад дээрээс нь хэрэг нэмэгдээд байгаа нь тэр програмчлагдсны шинж. Ингэж одоо бүх зүйлийг өөр дөрөө тусгаснараа тэр хүн энэ нийгмийн ч одоо юу болоод байна. Нодоос шалтгаалаад байна тийм гэж анзаарснараа өөрөө гэгэрчлэн. Жишээл одоо энэ Улаанбаатарт жишээлбэл та одоо ингээд өөрийгөө анзаарч эхлээд гэгэрснараа тухайн орчиндөө өөрийн програмыг дамжуулаад тэнд амар амгалан одоо янз бүрийн гэмт хэрэг төр гарахгүй гэсэн. Тийм үү. Хэрвээ тийм бодол орж ирсэн ч гэсэндээ таны энэ хэрэг тэр бодлыг өөрчлөө явуулаад байна. Ийм учраас хаана юу болж байна? Тэр бүхэнд таач, бич, бид бүгдээрээ өөрийнхөө мөн чанарын төвшөнд холбоотой шүү. Муу зүйл гарч ивэл таны л буруу. Тийм зүйл ороо нэвтрүүлгээр гарвал таны л буруу.
таны оролцоо байна. Таны оролцоо байгаа гэсэн л одоо утга санааг би илэрхийлэх гэдэг л да. Дандрын бяцлаглалын аргаар бяцлагч тэр техникүүдийн суралцаж тэр одоо бодол болоо сэтгэл бүхний чинь яаж ардна гарах яаж тэднийг тоолон тэднэртэй ингээд зөв зохистой харьцах юм тийм ээ. Тэр чи одоо үгүйсгээд устгаад ажин гэсэн үг биш зөв зохистой харьцах тухай юм болчихж байгаа байхгүй юм. Тэгээ яг зөвхөн жирийн үгээр хэлэхэд бол зөв зохистой харьцах энэ арга нь яаж энэ аргад яаж суралцах юм гэдэг талаар одоо мэдэх юм бол багш бол зааварчилж өгд тийм ээ. Тэгэлгүй яг хүн болгонд нэлттэй. Тий одоо хэнийг ч гэхгүй юу. Энэ доор гарч байгаа хаягаар та бүхэн 4-7 хоногт бас харсан байгаа. Тэгээ энэ хаяг бол хിവэрээ тэгээд нуц цаалгаж ингээд энэ техникийг суралцаж болно. Одоо жишээ нь ингээд урд нь ямар бяцлал юм уу ямар одоо шашин суртахуунд явж ирсэн үл хамааран өөр дөж очиж болно тийм ээ. Тэгэлгүй яг. Тий. Одоо тэр чинь одоо юу гэдэг урд нь нэг ил хайгуул хийгээл янз бүрийн бяцлаглуудаар явсан ч үгүй тийм хүмүүс чинь илүү л одоо ойрхол байна уу гэхээс холтцсон гэхгүй шүү дээ тийм ээ. Одоо хамгийн гол нь ингээд нэг сэхээрээд ухаарад ингээд энэ явдал учрыг нэг тунгаахч эхэлж байгаа хүмүүс чинь сонгоо хүлээж авах ийм боломж нь бүрдсэн байдаг тийм ээ. Зүгээр огч сонирхгүй хүн чинь жигтэж явчихвал суулгаад л ойлгож юм чи яриад байхад хэцүү байдаг. Та тийм учраас мөччд маань ингээд дандрын бяцлаглалын аргад суралцах энэ бол нээлттэй байх нэ гэдгийг ингээд ойлгож байгаа хэрэгтэй. Тэгээд одоо түрүүний энэ багш минь ярьж байгаагаар ярьжсэн шиг тэр ямарваа нэгэн зүйлд хүлэгдэж боогдсон энэ сэтгэхүйн энэ үйл ажиллагаанд битгий зурлалаарай. Чөлөөтэй юунаас ч бүү өөрийгөө битгий нүгэлтэн тооц өөрийгөө битгий шүүмжил битгий ингэж буруутан гэж үзс тийм ээ. Тийм тэгж үзснээр та ингээд за яшиг одоо ийм тим гэдэг ч юм уу янз бүрийн хүн амьтанд очиод яахын гинүгээрэлд явъя гэдэг юм уу буруу одоо бяцлагч тохирохгүй байж ээж өөр бяцлал тохирохгүй энэ бяцлаглаараа л явна гэж ингэж гүйжүүлэх ийм сэтгэл мэтгэл одоо юу гэдэг юм сэтгэхүйн юм дайралтууд гарч ирж байгаа үгүй өөрөө та ихэд сайн ажиллах хэрэгтэй байна л да. Тэгээд ямар нэгэн байдлаар энэ эсэргүүцэлтэд тулгараад энэ одоо ярьж байгаа энэ зүйлтэй илүү эсэргүүцэх хандлага бий болоод бушуун зургатаа онтроморч юм шиг болоод байвал өөртөө та нэлээд анхаарал тавиад нэг үзэх хэрэгтэй байна л гэж ойлгох хэрэгтэй юм байна л да. Тийм учраас илүүтэхгүй танд бол ерөөсөө илүүтэхгүй. Тийм учраас энэ дандрын бяцлаглалыг энэ санал болгож байгаа энэ мэдлэг энэ бяцлаглалын техник аргуудыг та суралцаж суралцах хэрэгтэй. Миний зүгээс бол тэгж уриалж байна. Энэ нь бол танд хүн болж төрсний чинь олдшгүй сайхан юм хов зохиол байх юмаа гэж ингэж бас та бүхэнд энэ боломжийг ашиглаарай гэж ингэж хэлье. Ер нь дандрын бяцлал гэдэг чинь одоо тухайн хүний өөрийнх нь амьдралд юу ч өөрчлөхгүй гадна имиж бүх юм өөрчлөхгүйгээр дотоод сэтгэлд явдаг хувьсэл учраас энийг энгийн амьдрал одоо ажлын өдрүүдэд бяцлагж агаад бүтэн сайдэр очиж одоо зөвлөгөөг аваад байж болох юм байна. Тэнд очихоор бол одоо бяцлаглалын техникийг бол зааж өгнө тийм ээ. Тий, техникийг зааж өгнө. Тэгээд зөвлөгөөгөө өгч нь. Тэгээд тодорхой хугацаанд хүмүүс очих байх л да. Одоо нэг хэсэг хугацаанд тий. Тэгээд шинэ өөртөө эзэн болтлооч гэдэг юм уу? Тэр одоо бяцлаглалаа бүрэн өөртөө татуултлаач гэдэг юм уу? Одоо чинь юм бодоод болж өгдөггүй хүмүүс байдаг л да. Юу юм бодохгүй байхаа бодлого байхаа бодлыг ажиглахаа юу яриад байгаа юм бэ гэдэг ингээд хүмүүс одоо байлаа гэхэд тэднүүд нэлээ зурлах байх л та өөртөө чинь. Тэгээ яг өөрөө тэрийг ингээд зохицуулаад ингээд хэлэх байх. Тэгээд ерөнхийдөө хүн ер нь хүн бүр дандрын одоо энэ сургаал дандрын ёс руу тэмүүлж байдаг. Угаасаа
хүссэн хүсээгүй, мэдсэн мэдээгүй. Ерөөсөө тийшээ зориод идэг. Тэгсэн мөртлөө өөр замаар явж идэг. Ингээд эцсийн цэг нь дандарт хүрэх байт юм аа. Хошоо хөшгөн хэлсэн байдаг л да. Тэгээд энэ үг бол манай үзэгчдэд бас их хэрэг болох юм үг юм байгаа. Би бас ингээд хошоо хөшгөхөөр энэ үгийг бас давтаад хэлчихье. Тэгэхээр бас өөрөөр хэлбэл их хариуцлага нэгдэж байгаа байхгүй юу? Одоо энэ оргил дээр байж байгаа энэ дандрын энэ ухааныг те хэлбэрлэлтэд одоо тэр бүх хэлбэрт ч гэсэн байгаа. Тийм ээ, янз бүрийн сэтгэл болоо бодол сэтгэхүйн давалгаанд өртөж гисэн байгаа. Тэр босоод бүх одоо чиглэл урсгал өмнөөс цэврээр навч гарна гэдэг бол их хариуцлага л да. Тийм учраас ингээд өөрөөж ингээд бэлтгэгдээд бас багшаасаа энд бяцлагын аргыг уламжилж авсан хүний хувьд бас энд хариуцлагатай гэсэн мөртлөө сонирхолтой юм сайхан ажил, сайхан юм боломж ус өөрт чинь бас байдгийм байна. За ингээд одоо сүүлийн хором одоо ингээд урдч үлдээдгээр үлдээ. Үзэгчтэй хандаад илүү байвал. За энэ хүн бол олон насыг дамжаад энэ төрөлдөө ингээд төрж гисэн байгаа. Энэ төрлөгийг хүртэл хүмүүс янз бүрийн үлийн үрийг хурааж ирсэн байгаа. Тэрнийх үр шимийг хүртэж өнөөдөр зарим нь зовж байна, зарим нь одоо сайн сайхан баясаж явж байна. Энэ бүхнийг амар амгаланд оруулахын тулд одоо яг одоо барьж сэтгэл зүрх хоёрынхоо одоо нарийн зааг ялгааг олж амьдралдаа хэрэглэж сураад тэгээд эцсийн энэ одоо зөвхөн Монгол гэлтгүй ер нь энэ оршихуйг тэр чигт нь бүхэлд нь хайрлагч одоо хайрыг түгээгч болвол одоо бидний нийгэм ер нь цаашдаа дараачийн үеүүдэд маань маш их тустай. Ер нь энтгэгд дээрүүд яг ийм үе тохиосон л доо. Энтгэхээс энгийн хүнийг хайгаад олохгүй тийм болтлоо хөгжсөн байсан. Монголд бас тийм боломж байгаа. Тэгэд яг нөгөө тэр энтгэгд энгийн хүнийг хайгаад олохооргүй харин бодисодва бодтой хүнийг хайх юм бол энгийн хүн шиг тийм болтлоо хөгжчихсэн байсан дандар маань тухайн хүмүүс нэгэн зэрэг энэ оршихуйдаа шингэсний дараа араас нэртэй тэрхүү ингээд нөгөө юуны одоо төөрөлцсөн сүнсүүд гэдэг доороосоо ирж өгсөж яваа сүнснүүдэд эзлэгдээд одоо эргээд энэ дандар маань мартагдаад дахиад одоо энэ майдрын дахиад эргээс сэргэж байгаа үе. Энэ эргээс сэргэж байгаа алтан боломжтой цог хөл нийлүүлэн алхаж сайн сайханд хүрэх болтгоо гэж одоо Монголынхаа ард түмнээс одоо тэгж итгэж найдаж одоо өрөөж байна да. За энэ өрөөл бат сайхан оршуултгой. За дөржигчдаа баярлалаа. 7 хоногийн турш хамт байсанд цаг цаваа зарцуулсанд их баярлалаа. За ингээд үзэгчтэй өнөөдрийн бяцлах нэвтрүүлгийг өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээрээ эргэн уулзъя. Түр баяртай.